Үргэлжилж байгаа үзэгчтэй тэгэхээр өнөөдөр бол залуучуудын өдөр юм байна. 1993 жилийн өмнөөс бол энэ өдрийг одоо тэмдэглэж ирсэн өөрөөр хэлбэл Монгол улс 93 жилийн өмнө одоо Монголын залуучуудын хөтөлбөрөнд нэгдсэн байдгийн байна. Тэгээд аль биесээр одоо дуу хоолойгоо нэгтгэж байсан энэ өдрийг бол бас баяр цэнгүүн гэж тэмдэглэхээсээ илүүтэйгээр залуучууд одоо зорилгоо тодорхойлдог сайн санааны үүс хийдэг ийм өдөр болохоор одоо хичээн ажилтдаг юм байна. За тэгээд тиймээс энэ жил залуусаа одоо нэгдий гэдэг ийм Урандор Монголын залуучуудын холбоо залуучуудын өдрийг тэмдэглэхээр болсон байна. Тэгээ бүхий л одоо энэ чиглэлд үйл ажиллагаа зохион байгуулсан. За тодруулаад ярих юм бол энэ өдөр залуус цусаа хандивлан сайн үс бүтээж байгаа юм байна. За чөлөө цагаараа хийх бас цагийн ажиллаа Монголын залуучуудын холбооны гаднах талбай зохиогдож байгаа одоо хөдөлмөрийн яарамгаас ч олох боломжтой байна. За манаас сурвалжлах хэсэг Монголын залуучуудын холбооны гадаа талбай дээрээс та бүхэн шууд амжуултыг үзүүлэн тэнцээ. За залуучуудад ажил олох яарамг зохион байгуулагдаж байгаамаа. Өнөөдөр Монголын залуучуудын өдөр тохиож байгаа. Тэгэхээр залуучуудын өдрийг ухтаад дугуй шатааж байгаа сонирн байна л да. Агаарын бохирдол энэ яриул. За энэ бол яг ундаг дугуйтай Улаанбаатарын хүрээнд хийж байгаа нэг акц л да. Тэгээ иргэд маань бол ундаг дугуйтай Улаанбаатарыг маш сайн дэмжиж байгаа. Дугуй эргэлээ сүүлийн нэмэгдлээ. Дэгтэл төр засгаас нийслэлээс энэ зам болон хууль эрх зүйн орчин дээр анхаарч байгаа байдал маань тутмаг байна. За тодорхой хэмжээр бол анхаарч байна. Жишээлбэл гудамж цэцэг мод бидний үйл ажиллагаа маш сайн дэмждэг те. Холбогдох уулзуурууд болон холбогдох газрууд дээр дугуйн замыг тусгаж өгдөг. За энэний хүрээнд хөдөө орон төтгөр орлоо. Тэгэхдээ нийслэлээс яг энэ дээр анхаарч байгаа яг хийсэн бодтой үр дүнтэй ажил бол яг төдийлөн байхгүй. Одоо ингээд дугааны хязгаар тавьж таа тийм үү. Тэгээ энэнийх хажуугааруудын дугуйн хэрэглээг нэмэгдүүлэх тал дээр нэлээд асуудлууд байна. Тэгээ бид нар энэ хагас сайн өдөр 8 сарын 23-ны өдөр бид нар явган зам дагах бордюруудыг улаан өнгөөр буцсан. Налуулаагүй бордюрууд. Энэ яаж яанэ гэхлээр нэгт хүүхдийн тэрэгтэй одоо эцэг эхчүүд байна тийм үү. За тэдэрт бол яг энэ явган зам энэ налуулаагүй бордюр бол яг улаан гэр шиг саадуулж чаддаг. Дээрээс нь тэрэгцтэй хөгжлийн бэрхшээлтэй иргэд байна тийм үү. Эдгэр маань ингээд гадуур ингээд чөлөөтэй ингээд явж чадахгүй шүү тийм ээ. Энэ бол бас яг тэр бордюртай холбоотой. Яг тэр бол яг нэг улаан гэр шиг саадуулдаг. За дээрээс нь дүнгэж ундаг дугуй унд сурж байгаа хүмүүс бас хэлнэ. Энэ бол яг энэ налуулаагүй бордюр бол яг улаан гэр шиг саадуулдаг. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ бол олон улсынхаа стандартын дагуу энэ бордюруудыг бүгдийг налуулсан байх ёстой. Тэгтэл Монголд бол ингэж хийдгүү, хийж байгаа тэр хийлгүүлж байгаа тэр хаана анхаардгүй. Тэгээ одоо байгаа бордюруудаа налуулад дараагийн үйл ажиллагаанд энэ дээр анхаарна гэдэгт бол итгэлтэй байна. Энэ тал дээр анхаарч байдаг хүсэлтэй бол хотын захиргаа холбогдох албаныхан тавьсан юм болов уу? Дээр нь тавиад мэддээд хилдгээ хэлээд бид нар ярьдаг ашигтсан. Хариу юу гэж яах юм? Тэгээ хариу болохоор яг ингээл одоо хойшлуулсан байдалтай, удааширсан байдалтай. Яг мэдээж хэрэг сая одоо хятадын ерөнхийлөгч ирлээ. Нийслэл маань бол мэдээж хэрэг маш их ажилтай байгаа тийм ээ. Гэхдээ бас хэдийн юм ажилтай байсан ч гэсэн энэ одоо үлдсэн одоо нэг хэсгээ бас анхаарч үзэх ёстой юм болов уу тийм ээ. Одоо бидний ийм үйл ажиллагаа зохион байгуулсан юм чинь мэдээж хэрэг анхаарна гэдэгт бол маш итгэлтэй байна. Энэс хийж энэ асуудлыг хөндөж эхлэв. За тэгэл 13 оны 9 сараас хойш бид нар чинь төслөө бичээл тэгээд энэ ондоо багтаал ер нь бол асуудлуудаа хөндөөл яваад. Энд бол жил орчмын хугацаанд тодорхой хариу өгөхгүй хоошин тавиад байна гэж ойлгож байна. За бас тэгж ойлгож болохгүй л дээ. Энэ үйл ажиллагаагаар ерөөхдөө хаана анхаал идэвхжүүлж өгч байгаа юм тийм ээ. Залуучтай холбоо ч гэсэн өөрсдөө идэвхжиж байгаа энэ үйл ажиллагаагаараа хоёр дээрээс нийслэлийн байгууллагуудаа ч идэвхжүүлж байна. Дээрээс нь дугуйтай хүмүүс нь бид нар та нар ингээд дугуй унуулахын тулд ийм үйл ажиллагаануудыг зохион байгуулж байна шүү гэсэн үйл ажиллагаанууд тав талаас нь хийж өгч байгаа. 13 оны 9 сард төсөлтөд тавьсан албаныхан гэдэг чинь энэ хавар бүтээн байгуулалтын улирал эхлэхэд зам ийм байх хэвээр боржуураа ингээд налуулах хэвээр гэдэг зүйлийг тусгаад өгч болох юм шүү. Тэр бол яг оройтч байсан л та. Яагаад тэгэхээр манай нийт төрийн ажил чинь бас их хурдцтай явдаг шүү дээ тий. 8 сард бүх юмнууд нь тодорхой болчиход бид нар жаа оройтсан байсан. Энд дэр бол бидний тодорхой хэмжээний алдаа байгаа. За тэгэхээр энэ өдрийг бас өгтөж байгаа онцлог нь яг энэ дугуйны асуудлыг, дугуйн замын асуудлыг, бүтцийн асуудлыг дэлгэн тавьж байна. Өөр ер нь аль асуудалд анхаарлаа хандуулах шаардлагатай гэж үзэж байгаа. Бид нэр ерөөхдөө бол одоо ингээд агаарын бохирдол тийм ээ одоо үйл боллоо утааны асуудал ихсэж байна. За дээр нь зундаа бид нэг 4 сар 5 сар орчимд дугуй унах болцоотой байхгүй. За өнгөрсөн жилээс импортын орж ирж байгаа дугуй бол одоо 20 мянга байсан бол энэ жилд бол 40 мянга болоод өссөн байна. За орон нутг руу бас энэ дугуй борлуулалт бас нэлээд сайн байна. Тэгтэл шийдвэр гаргах төвчний хүмүүс маань энийг дэмжихгүй байна гэдгийг л бид нэр өнөөдөр дуу хоолойгоор илэрхийлж байгаа. Тэрийг л одоо эсрэг гүйцэтгэлийн дугуйштайж илэрхийлж байгаа юм л байна. Монголын залуучуудын өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байгаа гол онцлог нь ер нь энэ гэж ойлгож байна. За ер нь зүгээр залуучуудын өдрөөр залуучууд өөрийнхөө эрх тийм ээ одоо бид нар бас 14 оноо бол одоо юу гэдгийг
залуусаа нэгдийн өрөөнд дор одоо хүмүүнлэгийн их олон ажлууд хийж байгаа. Магадгүй та бүхэн харсан баг. Биднээс ажигийн дээр бас одоо барилгын дараах засварын ажлыг одоо бүрэн бүрэлдэхүүнээрээ зам бусад одоо салбар байгууллагуудтай нийлж очиж хийлээ. За өнөөдөр бид нар цусны төвд бас цус хандивал хаянаа өрнүүлээд одоогоор нэг 200 гаруй хүмүүс маань бас ингэ цусаа өгсөн байна. За дээр нь бид нар хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж ингээд одоо оюутан цагийн ажиллагээд ийм ажлууд хийж чинь мөн түүнийхээ дагаваас бидний энэ одоо олон талт ажлуудыг дэмжээч гэдэг л уриалгад л явж байна л дээ. А дээр нь хэлэхэд сая Сэлэнг аймгийн хөдөр суманд нэг 8 настай хүүд нэг 8 хүүхдийн амь аварсан нэг юм асуудал. Энэ дээр бас одоо бид нарт одоо хүсэл тавиад эмчилгээний ерөнхийдөө бол 40% түлэгдэлтэй байгаа. Эмчилгээ нь гайгүй болсон. Тэгээд 14 оны Улаанбаатар хотод байж эмчилгээ хийлгээч гэсний дагуу бид нар одоо тэр хүнийг байх орон байрыг бас хөөцөлтөөд ямар ч сан одоо энэ удаад манай Кемпси хаан палас гэж зочид буудал маань ивент тэгээд 14 хоног бас нөгөө хүүхдийн маань одоо буудалтаа байлгах гэдэг гэх мэт тийм олон талтай ажлууд хийж байна да. Сонирхолтой санагдаад байна. Энэ хоёр дугууны өртөг хэд байсан бэ? Энэ өртөг нэг дугуй уралцаа 300 сая төгрөгийн үнэтэй дугуй байсан. 600 сая төгрөг шатаацсан. Тэгээ энэ 3 дугуйлд ингээд нэг 900 сая төгрөг шатаачлаа да. Энэ хэмжээний зарлаг гаргасан ч одоо дэд бүтцээр анхааруулж чадах болов. Ер нь чадах болов гэж бодож байна. Энэ яг зүгээр баг Монгол анхудаага ийм акц хийж байгаа гэж би бодож байна. Тэгээд бид нар өөрсдөө бүр сая хотын төвийн бүх замын босоо бордюруудыг налуу болооч гэдэг дистрибьюцл хийхэд улаан өнгөр бодсон байгаа. Та нар анзаарсан. За тэгэхээр яг энэ өдрийн хүрээнд оюутнуудыг цагийн ажилдаа болгоход зуучлах гэдэг утгаараа энд бас хөдөлмөрийн биржийн үйл ажиллагаа явуулж байгаа гэдгийг та бүхэн харж байна. За сайн байна уу та? Ер нь сайн бид шууд амжуулж байгаа. Тэгэхээр ер нь өнөөдөр яг энэ оюутнуудыг ажлын байртаа болгох үйл ажиллагаа явж байгаа шиг байна. Үйл ажиллагааны явцын талаар мэдээ. Тэгэхээр өнгөрсөн онд Монголын залуучдын холбоо хөдөлмөрийн яам хамтран ажиллах санамж шиг дагуу ажилтны оролттой Монгол залуу хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байгаа. За хөтөлбөрийн хүрээнд гэх юм бол сумын залуус ажлын гараа цагийн ажил зэрэг төслүүдийг бид бүхэн хэрэгжүүлсэн бүтээн байгуулалтын залуучдыг зуучилсан. Яг ч энэ төсөл хөтөлбөрийнхээ хүрээнд бид бүхэн цагийн ажил төслийг бол одоо бүтэн жил гарны туршид бол тасралтгүйгээр хөдөлмөр зуучлалын үйлчлэгээ үзүүлээд явуулсан байгаа. За энэ жилийн тухайд гэх юм бол 3 сард бид бүхэн хөдөлмөрийн яармгийг бол анхны цагийн ажлын өдрийн яармыг зохион байгуулсан. Нэг өдрийн дотор 2500 орчим залуучууд хамрагцсанаас бид бүхэн 800 орчим залуучдын бол цагийн ажил зуучлаад 100 орчим залуучдын бол байнгын ажлын байранд бол зуучилсан байгаа. За дээрээс нь үр дүн бол маш сайн байсан. Тийм ч учраас бид бүхэн одоо хичээл сургууль орж байгаатай холбоотойгоор залуучдын итгэвчлэлт нэмэгдэж байгаатай холбоотойгоор дээрээс нь залуучдын өдөр бол тохиож 8 сарын 25-нд үүнтэй холбоотойгоор бид бүхэн бол цагийн ажил хөтөлбөрийн яармаг 2-ыг бол зохион байгуулж байна. Мэдээж одоо залуучууд маань цагийн ажил хөтөлбөрийн эрхлэх чөлөө цагаа зөв болсон өнгөрүүлэх хичээлийн бус цагаар бас хөдөлмөрлөх нөхцөл бололцоог нь бүрдүүлнэ гэдэг бол маш чухал. Энэ зүйлд анхаарал хандуулаад одоо зохион байгуулж байна. Одоогийн байдлаар ер нь хичнээн оюутныг ажлын байртаа болгож байна. За ерөнхий тоо бол мэдээж төсөл хөтөлбөрийн хүрээнд гэх юм бид бүхэн 6000 орчим залуучдыг бол өнгөрсөн оноос хойш бол байнгын болон төр цагийн ажлын байранд бол зуушлал хийсэн байгаа. За байнгын ажлын байр бол мэдээж одоо залуучдын хөдөлмөрийн төв бийж бол өдөр тутмынхаа үйл ажиллагаа бол байнгын хөдөлмөр зуучлалын үйлчлэгийг бол үзүүлдэг байгаа. За төр ажлын байр юу юм бэ гэхээр бид бүхэн ажлын гараа төслөөр дамжуулаад бүтээн байгуулалтын салбар томоохон үндэсний үйлдвэрлэгч нар дээр бол томоохон хэмжээний төсөл хөтөлбөрүүдийг бол санаачлаад 15 залуучтай гавшгаа баригад олгоод ингэж ажиллуулснаар бол онцлогтой ийм ажлыг бол хийсэн. За цагийн ажлын тухайд гэх юм бол мэдээж бүтээн байгуулалтын улирал эхэлсэнтэй холбоотойгоор бол ажлын байрны бол захиалгууд ихээр орж иж байна. Жишээлх юм бол барилгын дараах одоо цэвэрлэгээний ажил бол байдаг. Барилгын дотоод гадна цэвэрлэгээ, за ойр орчмынхын цэвэрлэг, доторх одоо цонхын өнгөлөх ч юм уу эдгээр ажлуудыг бол томоохон аж ахуйн нэгж байгууллагууд маань амралтын өдрүүдээр нэг 50 60-аар ч юм уу 100 200 гаруй залуучдыг бол авдаг байгаа. За дээрэс нь томоохон скайл ч юм уу одоо юнитэл ч юм уу идэвхжүүлэлтийн ажлуудыг бол залуучдыг ихээр авж байна. За цуслан дээр хүүхд харах ч юм уу, цуслан дээр хүн асрах ч юм уу, дээрэс нь цуслангийн одоо барилгын дотоод гадаа засал чимэглэлийн ажил залуучдыг ихээр авж ажиллуулж байна. За мөн удахгүй бид бүхэн бас цагийн ажил хөтөлбөрийн яармагтай холбоотойгоор за мөн цаашлаад намрын ажил залуус төслийг бол бас хэрэгжүүлнэ. Нодлон жил бол уулдруудын аж ахуйн улсын ургацын комисстэй хамтраад бол хэрэгжүүлсэн байгаа. Эдгээр ажлуудыг мөн энэ жил бол намрын урах сураалт хадлан хадалтанд бол залуучдыг хамруулахаар төлөвлөлөөд бол үйл ажиллагаа явуулж байна да. За баярлалаа. Тэгэхээр Монголын залуучууд өдөр тохиож байгаа. За баяр наадам гэдэг утгаараа тэмдэглэхээс илүүтэй энэ өдрийг одоо анхаарах шаардлагатай асуудалд нийгмийг анхаарлаа төвлөрүүлээсэй гэдэг агуулгыг хүргэх. За нөгөө талаас залуучуудыг ажлын байртаа болгох гэдэг дээр анхаарлаа хандуулад за нэмээд
сайн үсээ нэгдэх байдлаар энэ удаагийн залуучуудын өдрийг тэмдэглэж байгаа талаар Монголын залуучуудын холбооноос мэдэгдэж байгаа. Элбэрт та бүхэндээ Монголын залуучуудын холбоон дээр болж байгаа үйл явдлыг шууд дамжуулан үзүүлээд анхаарлаа хандуулсанд баярлалаа. Ландор сая 25-ны өдөр энэ өдөр ямар тач Монголын залуучуудын өдрийг тэмдэглэдэг юм байна. Энэ даваа Монголын залуучуудын холбоо за өөрийнхөө байрны гаднах талбайд бол хөдөлмөрийн одоо яармаг үзэсгэлэн зохион байгуулж 20 орчим байгууллага оролцож байгаа. Оюутан залуучууд хүрэлцэн очиод бас тэндээс ажилд одоо зуучлагдаж одоо орох боломжтой байна. Талаараас очиод үзээрэй. За сая шууд дамжуулалт эхлэхийн өмнө дугуй шатаад эхэлсэнд бас нэлээд гайхаж харлаа. Гэтэл бол бас дугуйн замтаа болгож өгөөч. Бид дугуйнмараа дугуйнах зам алгаа гэсэн бас нэг юм нэг мессежийг бол бас өдөртөө нэр одоо холбогдох газруудад нь хүргэж байгаагаа ийхүү илэрхийлсэн юм байна. За тэгээ ямар ч тач манай бас бол 93 жилийн өмнөөс бол Монголын залуучуудын өдрийг тэмдэглэдэг болсон байна. Энэ өдрийг аль болохоор бүтээлчээр тэмдэглэн өнгөрөхийг зорддог гэлээ. Монгол улс ялангуяа бас бусад дэлхийн улс орнуудыг бодох юм бол илүү залуучууд ихтэй залуучуудын хот гэдэг шүү дээ. Тэгэхээр залуучуудын оролцоо бас нийгэмдээ маш чухал үүргийг гүйцэтгэх нь залуучууд нь өдөр хөдөлмөр эрхэлж байна гэдэг нь нийгэмдээ улсдаа тодорхой хувь нэмрийг оруулж байна гэсэн үг. Тэгээ залуучуудаа нэгдийн урандор энэ жил бас залуучуудын өдрийг зохион байгуулж байгаа юм байна. Хөдөлмөр эрхэлт за мөн бүтээл сэтгэлгээтэй илүү нийгэмдээ хандсан үлсийг бүтээгээсэй гэж ээлжлэлийн дугаас бас хураалж байгаа. За мэдээ үргэлжлүүлээ. Тэгэхээр